Урьдчилан бидний унтаж байх хооронд Apple компани iPhone 16 гаргацаа танилцууллаа. За тэгэхээр өнөөдөр имчилсэнээр iPhone 16 гаргацсны 10 том өөрчлөлтийн талаар хуваалцах. Өнөөдөр би имчилгээг хүрэхийн тулд нийтдээ 6 цаг зарцуулсан. Тэгээд та админ намайг дэмжиж лайк дараад subscribe дараад өгөөрэй. Тэгээд надад түргэж амар том тус шүү. Subscribe дарсан маш их баярлалаа. За хамтдаа бичлэгээ орцгоё. Эхний гарсан өөрчлөлт болохоор capture button нэмэгдсэн. Энэ төвчлөр нь яадаг вэ гэхээр бид камер руу оронгуудлаа зүүмлэхдээ recorded-ийн дээдл дээр ерөөдөө ингэ зүүмлдэг байсан шүү дээ. Дээшээ доош болгоод. Тэгэнгүүт л одоо яаж байгаа вэ гэхээр capture button дээрээсээ хуруугаараа дээшээ доош хөтлөхөд дээдл шууд зүүмлдэг болсон байл. Тэгээд зогсгоор удаан дарах юм бол шууд record хийн. Товшоод л тэгээд нөгөө тохиргоонууд нь гараад идэв мөлий zoom portrait гэдэг. Тэгэд capture button дээрээ зураг дарах юм бол ямар хуу зураг дарагдсан гэж утгах ингээ харуулах юм байлээ. Энэ нь үнэхээр гоё шинэлэг надад үнэхээр таалагдсан. Яг нь миний бодлоо жоохон их товчлуур нэмэгдэж байгаа юм шиг санагдаж байна л та. Гэхдээ ерөөхдөө ашиглахад аюу хэлбэр байгаа учраас ерөөхдөө зохиосон болов гэсэн бодол байгаа. Хоёр дахь том өөрчлөлт нь юу вэ гэхээр мэдээж камер. Тэгэхээр энгийн iPhone 16-ын камер яаж өөрчлөгдсөн гэхээр мэдээж 48 мегапиксел тэгээд 12 мегапиксел гэдэг ерөөхдөө өмнөх загвартаагаар нь адилхан байгаа. Гэхдээ хамгийн том шинжлэгдсэн юм юу вэ гэхээр шөнийн горим нь 2.6 дахин илүү сайжирсан юм байна. Тэгэхээр шөнө болохоор зураг дарах, видео хийхэд бол үнэхээр тохиромжтой болсон юм байна. Харин iPhone 16 Pro-гийн хувьд болохоор үндсэн main камер болохоор 48 мегапиксел хэвээрээ, харин ultra wide буюу өргөн камер нь болохоор 48 мегапиксел гэдэг яг адилхан хэмжээнд ирсэн юм байна. Телефото болохоор ерөөхдөө өмнөх загвартаагаа адилхан 12 мегапиксел. Мөн дээрээс маш гоё өөрчлөгдсөн зүйл юу вэ гэхээр 4K 120 фреймээр бичдэг болсон байл яах вэ? Энэ бол ерөөсөө iPhone гар утас бүр мэржлийн камертай нэлээд дөгч байгаа шинж тохиом болов уу гэж бодогдож байна. Борот iPhone 16 дээр өөрчлөгдсөн өөрчлөлт болохоор мэдээж Siri үнэхээр сонирхолтой болсон байлээ. Өмнө бидний Siri ингээ бүрхийг ингээ гардаг байсан шүү дээ. Харин одоо яаж байгаа вэ? Бүрхэлтэн дэлгэцээрээ ерөөхдөө ингэж зөвхөн гардаг болсон байлээ. Дөрөвт бас чухал өөрчлөлтсөн зүйл юу вэ гэхээр lock screen өөрчлөгдсөн байгаа. Бидэд ирсэн мэйлүүдээ хамгийн чухал гэсэн юм ерөөхдөө хамгийн түрүүнд харуулсан байлээ. Тэр нь надад үнэхээр эмх цэцээ бий болоход айгүй тусалж байгаа болов гэсэн ерөөхдөө болд орсон. Мөн дээрээс нь бид ингээ хүнлүү мэйл явуулах юм бол амар урт ингэж имчтэй шүү дээ. Харин Apple Intelligence буюу хэмэл аюухан яаж байгаа вэ гэхээр тэрийг summarize буюу айгүй богиносгож өгөөд гол текстүүдийг ерөөхдөө явуулж болох юм билээ. Тэгэхээр бид нар өөрсдөө Felix-ийн санаагаа ерөөхдөө бичсэн байхад цаад хүндээ илүү тооч бөгөөд тодорхой явуулдаг болсон юм билээ. Тав дахь өөрчлөгдсөн зүйл гэвэл мэдээж хэмжээ. Энгийн iPhone 16 болон 16 Plus ерөөхдөө ямар ч өөрчлөлт гараагүй хэмжээний хувьд. Харин iPhone 16 Pro болон Pro Max дээр яаж байгаа вэ гэхээр тэг 10.2-оор илүү том болсон юм билээ. Ер нь яг энэ дээр миний бодол гэх юм бол ерөөхдөө томорж байгаа нэг зөв. Гэхдээ бас жижиг сонирхтой хүмүүс байдаг. Тэгээ энэ дээр ерөөхдөө би бол сайн гэж хэлэхэд хэцүү, муу гэж хэлэхэд хэцүү. Тэрээ сайн болчихмол бүр амар том ноутбук хэрэгтэй бичих юм шүү дээ. 6 дахь өөрчлөлтсөн зүйл юу вэ гэвэл титаниум гадаргуу. Өмнөх iPhone 15-ын титаниум гадаргууг илүү сайжруулангуудлаа титаниум grade 5 болгосон юм билээ. Ерөөхдөө хэврэг байсан титаниум гадаргууг илүү сайжруулсан юм билээ. Гэхдээ титаниум гадаргуугийн нэг давуу тал нь юу гэхээр хуцаа унгах юм бол хэрвээ шил байсан бол те iPhone 12, 13 шиг ингээд шил байсан бол шууд хагарна. Харин титаниум гадаргуу яадаг вэ гэхээр ерөөхдөө унгах юм бол ингээд хонхоодаг зүй амар сонирхолтой. iPhone 16 гаргасан дээр 7 дахь хүрэлцсэн зүйл гэвэл батарей байгаа. Тэгээ батарей нь яаж байгаа вэ гэхээр бүх цаг үеийн хамгийн сайн батарей гэж ерөөхдөө хэлж байгаа юм билээ. Тэгээд дээрэс нь iOS 18 хувилбартайгаа нийлээд ерөөхдөө батарей хэлтэй маш сайн гамнаад тэгээ маш сайн хамгаалж байгаа гэдэг талаар хэлсэн. 8 дахь хүрэлцсэн зүйл. Энэ нь A18 чип байгаа. Секундэд 38 триллион үйлдэл хийх чадвартай гэж байгаа. Тэгээ зогсгоор Apple Intelligence байгаа учраас ерөөхдөө хүний хувийн мэдээлэл маш найдвартай хадгалахаар ерөөхдөө зохион байгуулсан гэсэн. iPhone 16 гаргасны 9 дахь хүрэлцсэн зүйл. Энэ нь болохоор ерөөхдөө тоглоом тоглох хүмүүст маш их хэрэгтэй мэдээлэл болов гэж бодож байна. iPhone гаргасны чипөө өмнө нь iPhone 15 дээр болохоор чипөө 5 байсан бол энэ удаа iPhone 6 дээр болохоор чипөө 6 болж хүрэлцсэн байгаа. iPhone 16-ын хойд нэмэлт хавтан тавьжсэн. Энэ нь яаж байгаа гэхээр утас халахаас сэргийлж мөн дээрээс нь утсыг хөргөх журмаар хавтан нэмсэн байлээ. Сүүлийн 10 дахь хүрэлцсэн зүйл. Энэ болохоор мэдээж өнгөнүүд байгаа. iPhone 16 дээр болохоор хар, цагаан, ягаан, ногоон, цэхэр гэсэн өнгүүд нэмэгдсэн байлээ. Харин Pro болон Pro Max-ийн хувьд болохоор цагаан, хар, сарал, gold гэсэн өнгөнүүд байгаа юм билээ. За тэгэхээр үнийн хувьд юу вэ гэхээр iPhone 16 болохоор $799. Тэр нь Монгол мөнгөөр тооцсон бол 2,716,000 төгрөг болох юм билээ. iPhone 16 Pro-гийн хувьд болохоор $999, 16 Pro Max-ийн хувьд болохоор $1,199 болж байгаа юм билээ. Тэгэхээр үнийн хувьд бол ямар ч өөрчлөлт гараагүй сайхан мэдээ тий.
ерөөхдөө уламжлалт цусаараа гардаг үнэ хэвээрээ тэгээд ерөөсөө өссөөгүй. За тэгээд энэ хүрээд бичлэг минь өндөрлөж байна. Тэгээд хэрвээ тань таалагдсан бол бас хэрэгтэй мэдээлэл байсан бол лайк дараа, subscribe дараарай. Тэгээд ийм бичлэг хийхин тулд би бараг 6 цаг шахуу бэлдсэн. Тэгээд хэрвээ тань таалагдсан бол үнэхээр хэрэгтэй байсан бол subscribe дараад өгөөрэй. Энэ надад хүрэж байгаа үнэхээр том тусал юм шүү. Тэгээд дараагийн бичлэгээр уулзцгаая.